Гэрийн үзэгчтэй та бүхэн сайхан амарцгааж байна уу? Дуулгын студи уран бүтээлчид эх орны төлөө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг Зэвсэгт түвшний сургалтын нэгдсэн төв буюу 311-р ангиас эхлүүлж байна. Тэгэхээр хаврын энэ урт өдрүүдэд Зэвсэгт түвшний харьяа анги байгууллагууд маань тэр дундаа хуурай замын цэргийн командлалд багсдаг анги байгууллагууд одоо цэргийн мэргэжлийн дадлаг сургуультай гараад хэд хонж байгаа. Тэгэхээр түүний нэг болох зэнитчин цэрэг дайчид маань энэ өдрүүдэд бас анх дахь тэмцээн уралдааны Зэвсэгт түвшний анги байгууллагуудынхаа дунд зохион байгуулж байна. Цэлбэг тэнгэр 2018 нэртэй зохион байгуулагдаж байгаа зэнитчт маань тэмцээнээ энэ өдөр энхүү эхлүүлж байна. 1960-ад оны эхэн үеэс Монголын ардын армийн анги салбаруудыг өргөдгөн зохион байгуулах, шинээр үүсгэн байгуулж, шин зэвсэг техник, боловсон хүчнээр хангахад чиглэсэн дистаратай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн он жилүүд байлаа. Энэ ажлын хүрээнд Зенит Пуужингийн радиолокацийн техникийн анхны анги салбарууд байгуулагдсан нь өнөөгийн зэвсэгт хүчний төрлийн цэрэг болох улсын агаарын довтлогоноос хамгаалах цэргийн үндэс болсон юм. Тухайлбал бүгд найрамдах Монгол ард улсын ардын цэргийн хүргэх яамны сайд бөгөөд ардын армийн командлагч Хурандаа генерал Лавсрунгийн тушаалаар 1964 оны 8 дугаар сард ардын армийн ерөнхий штабын Пуужинба артиллерийн албаны харьяанд агаараас эсэргүүцэн хамгаалах албыг Пуужингийн тусгай дивизион, радиотехникийн тусгай батлонтойгоор байгуулсан түүхтэй. Зенитийн Пуужингийн анхны дарга нар бол өдгөө чөлөөнд бий Хурандаа шуувай, хожмоо, улсын агаарын довтлогоноос хамгаалах цэргийн дарга, улмаар Монгол улсын зэвсэг түвшний жанжин штабын тэргүүнээр олон жил алба хашиж байсан дэслэгч генерал агсан Пүрвдэрж нарын удирдлагууд байлаа. Зэвсэг түвшний хэмжээнд анх удаа зохиогдож буй зэнитчин дайчдын цэргийн мэргэжлийн аврах шалгаруулах тэмцээнд Улаанбаатар цэргийн хүрээний болон хот хөдөөгийн 10 гаруй ангийн алба хаагчид оролцохоор иржээ. Энэ тэмцээн маань одоо хоёр үе шаттай явагдаж байгаа. Нэгдүгээр үе шат маань зэнитчдийн мэргэжлийн аврах шалгаруулах тэмцээний норимтын аврах шалгаруулах одоо тэмцээн явагдаж байна. Хоёрдугаар шат нь бол зэнитчдийн буухан авралдаанд буюу байлдааны буудлах харуултаа үүрэг гүйцэтгэхээр ингээд тэмцээнүүдийг зохион байгуулж явж байна. Энэ тэмцээний онцлог бол одоо зэвсэг түвшинд анх удаага зохион байгуулж байгаа онцлог юм. Энэ тэмцээнийг одоо зохион байгуулснараа мэргэжлийн одоо зэнитчдийн ур чадварыг дээшлүүлэх одоо бие биендээ одоо дадлаг олж авсан мэдлэгээ батлах зорилготой ийм тэмцээн байнамаа. Тэмцээний хоёр дахь том зорилго бол Зэвсэг түвшний 2017-оос 18 оны сургуулийн жилийн 1-р үе өндөрлөж шалгалтын үр дүнг тооцох үнэлгээ өгөх шат явагдаж байгааг тэмцээн зохион байгуулагчдын зүгээс тэмдэглэн хэлсэн. Цэргийн хүний ягштал эзэмшсэн мэргэжил гэдэг харахад хүнд бэрх мэт боловч тухайн мэргэжлийг эзэмшсэн хүндээ бахархал дүүрэн огштол оршдог онцгой зүйл. Тэднийг цаг агаарын ямар ч нөхцөл байдал зогсоож дийлэхгүй. Биднийг очиход хаврын тэнгэр аашаа гарган Путин ширүүн салхитай байсан хэдий ч зэнитчин дайчид тэр цаг агаарын хүнд байдлыг үл ажран өмнө тавигдсан зорилгоо биелүүлэхийн төлөө хичээн зүтгэцгээв. Тэгэхээр зэнитийн автомат буу Зэв23-2 гэсэн зэвсгэлээр зэвсгэлсэн тоотууд за байлдааны үүрэг гүйцэтгэх, за байлдааны үүрэг гүйцэтгэх явцдаа одоо саатан зурвсыг туулах, за үүрэг хугацаанд одоо багийн ахлагч нар одоо тусгаалan бэлдсэн багж хэрэгслийг дэлгэх, за сааттай зурвсуудыг амжилттай дуусны дараагаар байлдааны буудлах харуултыг одоо байлдааны 3 үүрэгт одоо буутахаар ингэж төлөвлөсөн тэмцээнд явж байна. Цэлмэг тэнгэр 2018 тэмцээнд оролцож буй бие бүрэлдэхүүний хувьд байнгын бүрэлдэхүүн, хугацаа тулан гэрээ цэргийн алба хаагчдаас бүрдэн оролцож байгаагийн дээр мэргэжлийн мотуудлагын 150, 330, тэг 84, 350 дугаар ангиудын офицер ахлагчид оролцож тэмцээнийг улам өрсөлдөөнтэй болгожээ. Манай ингээд зэвсэгтийн 330 дугаар ангиас 9 цэргийн албаагч оролцож байгаа. Энд дээр одоо нөө багийн ахлагч одоо тоотын Зэв23-2 автомат бууны нэг тоот орж байгаа. Манай ангийн тамирчид бол одоо анги байгууллага дээр бэлтгэл сургуулаа хангасан. 5 дахь газар орнд ирэнгүүтээ бас бэлтгэл сургуулаа хангасан. Одоо тэмцээн уралдаанд одоо амжилттай сайн орж байна. Ерөнхийдөө одоо төгсөлийн шатандаа тэмцээн уралд явагдаж байна. Бид нар одоо өчигдөр гарааны өмнөхөө одоо сая яг үндсэн маршрут буюу тугшуулжиг 8 тойрог саа туулах 3 газраас агаарт нисдэг дэргэнд танкнд одоо буулаад ирлээ. Бид нар одоо үүрэг амжилттай биелүүлээд ирлээ. Тэмцээний ерөнхий журам бол бага цаг хугацаанд өгөгдсөн үүрэг даалгаврыг бүрэн гүйцэд алдаа мадаггүй гүйцэтгэхэд оршино.
Онол дээр суйрлан мэдэж сурсан мэрэгчлээ хээрийн байрлалд, цаг агаарын хүнд нөхцөлд, мэрэгжил нэгт нөхдөдтэйгөө өрсөлдөөн дунд үнэлүүлж дүгнүүлнэ гэдэг ихээхэн ололттой тал юм. Дараа нь бид болон манай тоотууд юун дээр алдаж онсон гэдгээ уралдааны дүн балаас бэлхнээ харж болно. За энэ дээр бүх зөвшөөрсний одоо зэнитийн салбаруудтай анги салбарууд одоо бүгд оролцож байгаа. Энэ дээр одоо ангиуд бол одоо их ширүү өрсөлдөөнтэй байна. 1 минутын зөрөөтэй, хэдэн секундын зөрөөтэй дээр одоо тэмцээн уралдаанд их анги салбарууд одоо анги байгууллага дээр болон одоо хүмүүсүүдэд сайн бэлдэж оролцуулж байна. Энэ дээр одоо их өрсөлдөөнтэй байна. Матуудлагын бригад бид нар одоо команд штабын байруулан агаараас салах, матуудлагын батланы агаараас салах үүрэгтэй байдуулгаас бид нар сургалт бэлтгэл өдөр болго явагддаг болохоор арай төхөн байлаа бас. Бүгд одоо чаддаг мэддэг юм уу хамгийн гол нь хэн нь одоо авахаастай сэргэлэн байна. Богино хугацаанд үүргээ гүйцэж जैन, нөртөө биелүүлж जैन тэрнээсээ шалтгаалаад дүн бол аваад явж байна. Ингээд Цэлмэг тэнгэр 2018 тэмцээний нэгдсэн дүн гарч Зэвсэгт түвшний 326 дугаар ангийн ахлах тэслэгч Алтан улзын ахлагчтай баг тэргүүн байр. Удаах байрыг Зэвсэгт түвшний 350 дугаар ангийн ахлах тэслэгч Чулуунбаатар ахлагчтай баг. Харин Зэвсэгт түвшний 167, 336 дугаар ангиудын оноо тус бүр тэнцснээр дээрх ангиуд 3 дугаар байр эзэллээ. Энэ тэмцээн бол асар их өндөр ач холбогдолтой зохион байгуулалттай тэмцээн боллоо. Энэ тэмцээнд бэлтгэхийн тулд их ач холбогдол өгж бэлтгэл хийсэн. Тэгээд цаашдаа энэ тэмцээнд бүх ангиуд ач холбогдол өгж оролцох хэрэгтэй мундаг сайхан тэмцээн боллоо. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Жил бүрийн 4 дугаар сарын 6-ны өдөр бол зенитчин дайштын баярын өдөр. Энэ өдөр Зэвсэгт түвшний 326 дугаар ангийн зенитчид нэгдсэн буудлагыг явуулан баяраа тэмдэглэнэ. Зэвсэгт түвшинд халуун залуу насаа зориулан зенитчин хэмээх алдрыг хүртсэн Ахмад дайчид энэ өдөр ирж буудлагынхаа дууг сонсон сэтгэл хөдлөн баярладаг юм. Намайг амар эсгэлэнгийн бямт төгс гэдэг цэргийн дуудгийг эрдэмжүүлэхийн гоцлол үзэгч байна. 1997 онд соёлын сургуулийг төгсөөд одоо тус байгууллагт бүжигчнээр орж ирсэн. Одоо 21 дахь жилдээ бүжиглж байна. Манай байгууллагч одоо Батлан Хамгаалах Яамны харьяат цэргийн үйлчлэлтэй хажуугаар мэрэгчлэрээ ажиллана. Манай мэрэгжил бол бусад одоо мэрэгжил нэгт байгууллагуудыг бодвол одоо бүжгийн бүх төрлөөр бүжиглэх боломжтойгоор их онцлогтой гадны зочид төлөөлөгчдөд Монгол ардынхаа бүжгийг хийх юм уу одоо цэрэг дайчдад одоо цэрэг бүжгээрэж гэдэг юм уу одоо ер нь их урын сайн их баяжмал. Цэргийн дуудгийг нийлүүлэх мөрөлдгөө өдрийн нэгтлэн жигсэн жуулгайлах сурвалжлах сэргэлэн. Эх 7 хоногт бидний хувьд бол тайсан дээрх анги тагнуудын дасгалууд нэгдсэн бэлтгэлүүд жигдэрнэ. Гадагшааддагшаас явнаа. Манайхан ч одоо Бэлэг явж байсан, Шотланд явж байсан. Одоо өлгөрч өлийн өрн арил хөгжинтэй бас хойд солонгос, энтхэг гэд одоо нэлээ олон газруудаар явсан. Монголд бол 21 аймгаар Зэвсэгт түвшний байгууллагууд хөдөлгөжсөн байгаа. Гэр төгсний дараа улсын сургууль санхүүгийн инженерийн барилгад дүүрсэн. Зэвсэгт түвшний өргөмжлөлт Зэвсэгт тоглолтод Батлан Хамгаалах
биенхүү одоо мэргэжлийн ууган байгууллагатай бүжигчнэр ороод одоо олон алдар гавьяатнууд төрсэн байгууллагынхаа хойч үе бол залгамжуулж яваагаараа үнэхээр бахархдаг. Энэ сарын 2-наас 4-ний өдрүүдэд Зэвсэгт түвшний инженерийн мэргэжлийн аврах шалгаруулах инженерийн цэрэг 2018 тэмцээн Зэвсэгт түвшний тэг 14-р ангийн байрлалд боллоо. Инженерийн мэргэжлийн офицер ахлагч гэрээт болон хугацаа цэргийн албаагчдын мэргэжлийн ур чадвар, техникийн болон онлын мэдлэгийг дээшлүүлэх, математик, техник сэтгэлгээг хөгжүүлэх, мэргэжлийн ур чадвар туршлах, судлуулах зорилтыг дэвшүүлэн, инженерийн эд хэрэгсэл ашиглах, тэсэлгээний ажил гүйцэтгэх, техникийн бэлтгэлийн норматив биелүүлэх, байр зүүн зураг дээр ажиллах, химийн норматив биелүүлэх төрлүүдээр өрсөлдсөн юм. Энэ жилийн тэмцээнд сафорчин тэсэлгээчийн ангилал нэмэгдснээрээ онцлог боллоо. За өнгөрсөн жилээс ямар онцлогтой болсон гэхээр Зэвсэгт түвшний одоо 15 анги байгууллагын нийтээр 60 цэргийн албаагч хамрагч ирсэн бол энэ жил одоо Зэвсэгт түвшний 20 анги байгууллагын нийтдээ 142 цэргийн албаагч оролцож байна. Ингээд хамрах хүрээ оролцох бүрэлдэхүүний тоо ихсээд одоо мэргэжлийн бүрэлдэхүүнийхэн чадвараа нэмэгдүүлэх зорилгоор өдөр тутмын сургалт бэлтгэлээ энэ тэмцээн зориулж бэлдэж байгаа нь бас энэ тэмцээний бас ач холбогдол гэж би харж байгаа. Ингээд цаашдаа одоо инженерийн мэргэжлийн офицер ахлагч нартаа за энэ тэмцээнийг одоо ивент тэтгэж одоо тэтгэдэг инженерийн цэргийн холбоо төрийн бас байгууллагынхаа удирдлага хамт олноос баярлж байгаагаа илэрхийлье. За энэ тэмцээнд одоо ач холбогдол өгөөд баг тамирчтай илгээсэн ангиудынхаа загш нарт бас баярлалаа гэж хэлэх байна. Инженерийн цэргийн хувьд өгөгдсөн байлдааны болон олон тал дүүрэг нь ихэнх тохиолдолд бүтээн байгуулалтын ажлууд байдаг гэдгээрээ ихээхэн онцлогтой. Бурхан хүнийг бүтээж бусдыг нь инженерүүд бүтээдэг гэсэн хил зүгийн эзэд болсон цэргийн инженерүүд шилдэгүүдээ ийхүү тодрууллаа. Инженерийн цэрэг 2018 тэмцээнд Зэвсэгт түвшний 20 анги байгууллагын 142 цэргийн албаагчид өрсөлдсөн юм. Тэмцээний нэгдсэн дүнгээр Зэвсэгт түвшний анги салбаруудын инженерийн албаны дарга ангилалд тэргүүн байрыг, Зэвсэгт түвшний 150 дугаар ангийн инженерийн албаны дарга Ахмад Нарантулга, салбарын захирагчийн ангиллын тэргүүн байрыг Зэвсэгт түвшний тэг 14-р ангийн инженер Сафорын инженер техникийн ротын захирагч дэслэгч түмэнд эмбэрэл, Сафорчин тэсэлгээчийн ангиллын тэргүүн байрыг Зэвсэгт түвшний 186-р ангийн инженерийн бүлгийн механик жолооч ахлагч мөнх хоёр, механик жолооч ангилалд Зэвсэгт түвшний тэг 14-р ангийн инженер Сафорын батлоны экскаваторчин жолооч ахлагч үнэт эрдэн, гэрээт болон хугацаа цэргийн албаагч ангилалд Зэвсэгт түвшний 110 дугаар ангийн барилгын материал үйлдвэрлэлийн салааны тасгийн захирагч дэд түрүүч нэмжаргал тэргүүн барьж шалгарлаа. Түрүү жилийн тэмцээнд оролцоод 2 дугаар байранд орж ирсэн. Энэ жил амжилттай батгаа 1 дугаар байранд орсондоо баяртай байна. Туршлагын бол айгүй ариун туршлага хурааж байна. Энэ инженерийн цэрэг 2018 тэмцээн маань зохион байгуулалтаар инженерийн мэргэжлийн офицер ахлагч нар маань өөрсдийн мэддэг чадвараа дээшлүүлж байна. Ондоор олсон мэдлэгээ дадлага дээр практик дээр бас дадлага туршлагаа илүү сайн хурааж авч байна гэж итгэлтэй байна. Энэ тэмцээн бол өнөө энэ жил өргөөрөйтэй болж байна. Би бол түрүү жил оролцож байгаагүй. Түрүү жил 7 сар 5 сард Зэвсэгт түвшний 110 дугаар ангид гэрээ цэргийн албанд хэлсэн. Тэгээ энэ жил мөр зэрэг цаалбаж хааж явж байгаа нөхдөөсөө шалгараад энэ тэмцээнд ирсэн. Энэ инженерийн энэ тэмцээнд орсондоо маш их өндөрч итгэлтэй байна. Ялангуяа төрүүлсэнд бол бүр маш их баяртай байна. Тэгээ цаашдаа ер нь одоо ингээд инженерийн энэ чиглэлээр офицер ахлагч авах тийм хүсэл тэмүүлэлтэй байгаа. Хоёр дахь жилдээ зохион байгуулагдж байгаа инженерийн цэрэг 2018 тэмцээнийг цаашид 2 жил тутамд зохион байгуулахаар төлөвлөж байгаа гэдгээ тэмцээний зохион байгуулагчид онцолж байсан юм. Энэхүү тэмцээний хэтийн зорилго нь Оросын улбаны улсад зохион байгуулагддаг инженерийн мэргэжлийн олон улсын тоглолтод цэргийн инженерүүдэд оролцуулахыг зорж байна гэдгээ холбогдох удирдлагууд энэ үеэр илэрхийлж байлаа. Батлан Хамгаалах Яамны Батлан Хамгаалахын төв архивын ерөнхий газар хамтран архив албан эрх хөтлөлтийн онол арга зүй сэдвт сургалтыг энэ сарын 3-наас эхлэн 14 хоногийн хугацаатай зохион явуулж байна.
Аймаг нийслэл дүүргийн засаг даргын тамгын газрын цэргийн штабын нууцын бичиг хэргийн ажилтан болон Зэвсэгт хүчний анги байгууллагын албан хэрэг хөтлөлтийн алба хаагчдын архив, албан хэрэг хөтлөлтийн арга зүй, зохион байгуулалтыг сайжруулах, дагаж мөрдөх эргэцэн үндсийг бүрдүүлэх зорилгоор уг сургалтыг анх удаа зохион байгуулж байна. Сургалтаар баримт бичгийн ангилал, төрөл зүйл, түүнийг бүрдүүлэхэд тавигдах шаардлага, удирдлагын зарим нэр төрлийн баримт бичиг, цэргийн албаны нууц баримт бичигтэй ажиллах зэрэг сэдвийн хүрээнд 55 цагийн онол практикийн хичээл явагдах юм байна. Архивын хадгалах хамгаалтан дээр манай Батлан Хамгаалах удирдлагуудаас нэлээдээ ангаар байгаа. Одоо 2014 онд одоо энэ баруун аймагуд дээр одоо бид нар эхэлж явсан. Одоо миний үед ахлаад одоо баруун аймгийн 28 аймаг одоо 10 гаруй анги салбаруудаар ороод ингээ 27 8 хоног яваад. Тиймд бол одоо анх удаа бас бид нар архивд 70 жил болохтой түүхэнд анх удаа одоо бүх салбаруудаар ялангуяа анги цэргийн штабын одоо архив албан хөтлөлтөнд ямар байдгийг үзэж одоо шалгаж тэн дээрээ заавар зөвлөгөө өгсөн. Одоо манай сүүлийн 3-4 жилд бүх одоо харьяалдаг одоо анги байгууллага цэргийн штабынхаа архив бичиг хэргийн одоо хөтлөлт хадгалт хамгаалтан дээр одоо үнэлт өгнөлт өгөөд энэнийхээ дагуу одоо энэ сургалтыг анх удаа архивын санал тавиад энэ өнөөдөр одоо биелээ болоод сургалтын зохион байгуулагдаж байна. Архив газрын зүгээс Батлан Хамгаалахын төв архивт мэргэжил арга зүйн чиглэлээр зөвлөгөө өгдөг, хяналт шалгалт тавьж ажилладаг. Тэгэхээр энэ хүрээнд Батлан Хамгаалахын төв архив өөрийн харьяа салбар анги нэгтгэлийн хөмрөг үсгэгч байгууллагуудын архив бичиг хэргийн ажилтнаа бэлтгэх энэ бол нэг үүрэг нь болж ажилладаг. Тийг зохион байгуулж байгаа газрын хувьд манай зүгээс яг өнөөдрийн захиалга сургалтанд хамрагдаж байгаа хүмүүст зайлшгүй мэдэж байх ёстой. Яг өнөөдрийн хэмжээний хууль тогтоомж, заавар дүрм журам эрх зүйн актуудыг мөрдөхөөс заахаас гадна яг архив зүйн дагуу баримт бичиг бүрдүүлэх, за улмаар одоо Батлан Хамгаалахын түүхэнд холбогдох баримтаар төрийн архив шилжүүлэхэд яг архив бичиг хэргийн ажилтнууд юуг мэдэх ёстой, юу анхаарах ёстой гэдэг тэр асуудлуудыг илүү түлхүү оруулах ийм байдлаар бол хөтөлбөр зохиогдоод сургалт өнөөдөр эхэлж байгаа. Архивын ерөнхий газар 2001 оноос эхлэн архив албан хэрэг хөтлөлтийн ажилтан бэлтгэх сургалтын төвийг байгуулан ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын хэмжээнд төрийн байгууллагын 37 архив үйл ажиллагаа явуулдаг бөгөөд 4700 гаруй архив албан хэрэг хөтлөгч ажиллаж байна. Энэ сарын 3-наас 5-ны өдрүүдэд бүгд найрамдах Куб улсын биеийн тамир спортын сайд манай усад альчлаа. Альчлалын үеэр алдар спорт хорооны үйл ажиллагаатай танилцсан хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцлоо. Бүгд найрамдах Куб улсын хувьд дэлхийн спортын салбарт томоохон байр суурь эзэлдэг орн юм. Өнөөдрийн байдлаар тус улсын тамирчид өвөл зүүнний олимпийн их наадмаас 200 гаруй медаль хүртсэний 78 алтан медаль байна. Энэ амжилтаараа Куб улс дэлхийн 217 орноос олимпийн наадмаас медаль хүртсэн улсын жагсаалтын 16 дугаарт бичигддэг юм. Тус улсын биеийн тамир спортын сайд Антонио Бикали Гаридо альчлалын үеэр алдар спорт хорооны үйл ажиллагаатай танилцж, хоёр орны спортын хамтын ажиллагааны талаар санал солилцсон тамирчдын бэлтгэлийн зал алдрын танхимд зочилсан юм а. Өнгөрөх онд манай улсад болсон биеийн тамир спортын олон улсын уралдаанд Монгол улсын төлөөлөл оролцсон. Энэ үеэр Монгол улсын төлөөлөгчид биднийг урьж, хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэхийг хүссэн. Үүний дагуу бид Монгол улсад ажиллаж байна. 1999 онд анх манай хоёр орон спортын салбарт хамтран ажиллах гэрээ байгуулж байсан. Хоёр улсын тамирчдын бокс, чөлөөт бүх, жудо бүхийн тамирчид дэлхийд өндөр амжилт гаргадагаараа ихээхэн төстэй. Тийм ч учраас бид удахгүй болох Токио 2020 Олимпиад оролцох хоёр улсын тамирчдын бэлтгэл, багш дасгалжуулагчдыг харилцан солилцож туршлага судлах ажлыг хамгийн түрүүнд эхлүүлэх саналыг алдар спорт хорооны бие бүрэлдэхүүнд тавилаа. Куб улсын хувьд жил бүр цэрэг армийн тамирчдын дунд спортын их наадмыг зохион байгуулж тэдний бэлтгэл сургалтыг хангадаг байна. 1959 оны их хувьсгалын дараа Куб улс ард түмнийхээ дунд биеийн тамир спортоор хичээлэх уриалга гаргаж засгийн газраас бодлогоор дэмжсэний үр дүнд тус улс спортын их орн болж чадсан юм. Эх орн гэдэг бол юугаар сольшгүй хамгийн үнэтэй зүйлээ. Эх орныг бол мэдээж хүмүүр ээжтэйгээ зөвлөж хизээч одоо алдаж болохгүй зүйл гэж ойлгож эх орноо хайрлаж хамгаалах хэрэгтэй.
Тийм ч учраас өнөөгийн залуучууд бид ирээдүйд бидний үр хүүхэд энэ уужим сайхан эх оронд үлдэх учраас бид эх орныхоо төлөө тэмцэж эх орныхоо төлөө дуурах ёстой. Хамгийн гол нь Монгол улсын халдашгүй дархан байдал, тусгаар тогтнол, эрх чөлөө гэдэг энэ сайхан уулус газар шороо ариун дагшин байгалыг бидний өвгдөөс бидэнд халуун амиа золин байж, бүлээн цэсээ урсган байж бидэнд үлдээсэн учраас өнөөгийн залуучууд бид эх оронтой байх юм бол бид баян байна гэсэн үг. Тийм учраас эх орноо харилж, эх орныхоо төлөө гэсэн цоглог зүрхтэй байх юм бол бид үн мөнхөд оршин тогтно гэж ойлгож явдаг. Бид өөрсдийн гэсэн эх оронгүй бол бидэнд амьдрах газар нутаг байхгүй, сонгох эрх байхгүй гэж би ойлгодог. Тийм ч учраас тамирчид бид дэлхийн тавцанд даяар Монгол улсынхаа тусгаар тогтнолыг дэлхийд аваар тунгаглан зарлж төрийн дуулааг шийдвэрлэх тэр мөчөд Монгол эр хүн болж Монгол тамирчин болсноороо багтдаг. Ахмад үеийнхний бархан ярих дуртай парадын сар шинэ гэж алдаг. Энийг үүссэн байхад бас үнэн жахаатай болдог тийм ээ. Энэ одоо олон ахмадууд маш их дуртай байдаг. Энэ бол өдөр тутмын шинэ л одоо. За манай ангийг байгуулахдаа 1939 1945 оны дайнд оролцсон. 5 6 7 8 дугаар морь телевизүүдээс 5 суман нэг аж ахуйн тусгай салааг үлдээж 1000 орчим хүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулж ирсэн түүхтэй байдаг. Батлан Хамгаалах Яамны Арилгын цэргийн бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт оруулж, арилгын инженерийн тэг 17, тэг 30, тэг 47, 110, 182 дугаар ангуудыг нэгтгэж, арилгын инженерийн тусгай орооны бүтэцтэйгээр дахин шинээр 2005 онд байгуулагдсан байдаг. За цэргийн хоол ямар санагдаж байна? Анх ирээд тасгүй байснаа бодоход ямар хоол? Янзы 2017 оны 83 дугаар тогтоолоор цэрэгчний тэг 17 дугаар ангийг Монгол улсын гавьяад барилгачин Ашууч генерал Хасуучрын жүгдэр намжлын нэрмжид болгосон байт юм аа. Энэ одоо Ашууч генерал жүгдэр намжил гэдэг хүн бол барилгын цэрэгт баг залуу наснаасаа эхлэн албааж Батлан Хамгаалах Яамны орлог цайл барилгын цэргийн ерөнхий газрын дарга Ашууч генерал зол болтлоо одоо улс харимтай ажилласан түүхэн гавьяат барилгачийн түүхэн хүн байдгийг. За энэ хүн бол миний аав байдаг. Ингээд манай аавын нэрмжид босно. Би одоо хүүгийн хувьд одоо бас төлөө их баяртай байдаг. Удмаараа одоо ингээд цэргийн алба хаагаа явж байгаа хүмүүс бол зөндөө би аавынхаа нэрмжтэй ангийг одоо өөрөө хамаандлаад байж байгаа одоо тохиолдол одоо бараг байдгүй байх гэж бодож байна. 2016 оны 4-р сарын 18-нд би энэ ангийн захирчийн үүрэгт ажлыг хүлээж авсан. Ажлаа аваад 1 сар болж хөдөл хугацаа цэргийн татлага болоод манай ангийн бүрэлдэхүүнд өөрчлөлт ороод байнгын бүрэлдэхүүнтэй анги байсан учраас цэргийн байр байхгүй, галтгоо байхгүй. Ер нь одоо хугацаа цэргийн албаагчдын ахуйн барилга байгууламжууд бол байхгүй хэцүү байлаа л да. Тэгээд бид бүхэн одоо хамгийн анх цэргүүтэй майхан дүүлээж аваад гадаад хагаглал зохион байгуулаад өөрсдийнхөө гараар өөрсдийнхөө цэргийн хүчээр цэргийн байр галтгооныхоо барилгыг барих ажилд одоо орж байсан. Ахмад үеийнхний маань одоо бахархаж ярих дуртай тухайн үедээ өмсч хэрглэж байсан цэс ногоон яслын мөндөр гэдэг ч одоо энэ байна. За энэ бол 1992 оноос Зэвсэгт хүчний генерал офицер ахлагч нар одоо хэрглэж ирсэн загвар байна. За энэ бол 1971 оноос 1992 он хүртэлх одоо хэрэгж байсан загвар байна. Дажи алдрын тасалгаанд аавынхаа өмсөж эдэлж хэрглэж явсан хувцас формын болон эд төлөвийн зүйлүүдийг одоо ингэж үзмэр болгож ингэж тавьж төвчүүлсэн байгаа. Бурхан хүнийг бүтээсэн юм, бусдыг барилгачд бүтээсэн юм аа гэж одоо бид
ярих дуртай барьж байгуулсан барилгаа эргээд одоо дурсаад хараад байж хат бол хийсэн бүтээснээр бахархах эрхэм найдсан зүйлтэй хүмүүс байдаг. Батлан Хамгаалахын сайд энх болд бүгд найрамдах Уругвай улсын гадаад хэргийн сайд Ариэл Бергаминог манай улсад ажиллах үеэр Батлан Хамгаалах Яамны хүлээн авч уулзсан юм. Уругвай улсын гадаад хэргийн сайд Ариэл Бергамино Монгол улсын Батлан Хамгаалах салбар Зэвсэгт хүчнтэй хамтран ажиллах хүсэлтэй байна. Тэр дундаа хоёр улсын Зэвсэгт хүчин нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих ажиллагаанд оролцоогоор ойролцоо учраас хамтарсан дадлах сургууль зохион байгуулж харилцан туршлага солилцох хүсэлтэй байгаагаа уулзалтын үеэр онцлолоо. Бүгд найрамдах Румын улсаас Бээжин хотноо Монгол улсыг авсран суугаа онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд Константинеску болон Батлан Хамгаалахын аташ хурандаа Йозеф Соломоноор Батлан Хамгаалах Яамны төрийн нарийн бичгийн дарга бригадын генерал Батбүлэгт бараалхан танилцах уулзалтыг хийлээ. Уулзалтаар хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны талаар ярилцсан